Сайн бай санаа үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн хөгжөөн цэнгээр ХХ нэвтрүүлэг эхэлж байна. Гэрээ нэвтрүүлгийн өнөөдрийн дугаартай Silink Press хэвлэлийн компани залуучууд оролж байна. Ингээ залуучуудаа танилцъя. Хамгийн эхний сандал дээр суусан залуу бол Silink Press хэвлэлийн компани салбарын ажилтны төвшөнд өгсөн. Silink Press хэвлэлийн компани Нэров насан тогтох. Silink Press хэвлэлийн компани Цэхи ажилтан Мөнхбат. Silink Press хэвлэлийн компани захиалгын менежер Уучрал. Silink Press хэвлэлийн компани дизайнер Чулуун Сүрж байна. За мэдээж хэрэг мөн студиэд хамт олон залуучуудаа дэмжигээр ирсэн байна. За энэ нэвтрүүлгийн бол хоёр үеэс үрдэн хамгийн эхний үе бол тогондо. Харин хоёр дахь үе бол цоо шинхэн даалгаврыг гүйцэтгэхээр илцсэн байгаа. Та бүгд өнөөдөр салхины аргалах хэрэгтэй тийм ээ. За, Silink Press-ийн энэ жил чи болохоор Монгол Улсад орчин цагийн хэвлэх үйлдэл үүсэж өгсөний 100 жил гээд байна шүү тийм ээ. За, энэ хүү ойн хүрээнд байна уу? Эсвэл өөр арга учиртай өгсгөө орсохоор шийдэж байна. Төгсөн төгсөө. Энэ жил манай компани бас одоо энэ 100 жилийн хэвлэлийн компаниудын 100 жилийн ойтой бас манай Silink Press компани 10 жилийн бас давхцаж энэ жил болж байгаа. А манай компани бол их дотор ороход л үгүйсэн мэддэгдэн. Хуур амьсгал сайтай, хүн хүмүүсийн урайлах тэр зан нэг сайхан. Сайхан уу? Сайхан. Ирээл ногоон байгаад юм шиг. Байж болно шүү дээ. Байж болно. За хаа нэгний танаас. А манай Silink Press хэвлэлийн компани ирчихсэн. Үгүй ээ. Сайн байна. Мэдээж хэрэг ажил хийлгүй яах вэ? Тийм ээ. Туул жим панги байдлаа. Тэнд үйлдвэр нээдэ. Салбар нь бол оюутны Монголын оюутны албаны баг. Өөрөс суралцалтаа байна. Тийм ээ. За, захиалгын менежерийн ажил ер нь их вэ нүү? Нэх шаардлага алга уу? Оо, байна шүү. Одоо ерөөхдөө ажил ихтэй үед бол захиалгын менежерч агай хачаалттай. Тэгэл ер нь гадуур явж ажиллаа болдго юм уу? Эсвэл дотор орж ирсэн? Ян цанцтай тэгээд ерөнхийдөө уцаар л ерөнхийдөө болцсон яаж. Аа гадуур явдаг менежерүүд бас байгаа. Тэр нь бус юм байна. За зөв. Ерөнхийдөө бол 10 жил болцсон юм чи өөрсдөө үйлчлүүлэгчтэй болцсон байна. Тий. За насан дахь хувьд. Их ч ууртаа нүдтэй. Таган цөхөлжсэн танаа. Таган цөхөлцөөгөө. Цөхөлж байгаагүй. Одоо эцсийн удаа болох юм уу? Анхны хотлол. Анхны хотлол эцсийн удаа. За тэгэхээр 5 даалгаврыг үүсгэх ёстой. Хэрвээ даалгаврыг амжилттай гүйцэтгэхэд тогонц хөлхөө босох боломжтой. Мэдээж хэрэг тавууланд нь бүдэрсэн үед энэхүү 5 сайхан сандлын амтыг үзснэ. Төрөл бүрийн бүдэ үйлдвэрлэдэг шилдэгэн шилдэгүүдэн үйлдвэрлэдэг энэхүү сайхан тогтоох сандлыг үйлдвэрлэж өгсөн юм байгаа. Та бүхэн ч гэсэн гэртээ бас хийлгийг өвл бест бүдэнд очих боломжтой шүү. Залуучуудаа амжилт хүсье. Тэгээ нэтрүүгийн тогондоогийн хамгийн ихний даалгавар. За өглөө бүр ус ууж гардаг уу? Хоол идэхээс өмнө ч юм уу тийсвэл. Тэгэхээр энэ хүү эрүүл мэндэд 5 зүйл бол нэг тустай нэг нь байгаа шүү тийм ээ. Ингээл энэ усыг ууснаар ийм юм цай гэдгийг давтагдахгүйгээр нэг нэг хариулах хэрэгтэй. За төвшин төснэг өрөөрэй. Одоо цэвэрлэ. Одоо цэвэрлэнэ. За. Насан тогтох. Яасан бэ хурдлаа. Үрээ таа. Амгийн ихээр ходоо цэвэрлэх гэж байна шүү дээ. Ахаа 5 үйлбэр бол байгаа. Байхгүй ш байгаа. Нэг өрөөрэй. Насан тогтох. Яасан бэ? Үшин төс яаж ийнэ? Үшин төс яагаад нам багтаад байна? За мөнх одоо урдлаа. Ам. Ам. Ам яан. Ам зайлах. Ам зайлна. Аха. Үнхийгээ дарна гэсэн үг үү? Ааг үйд үү? Тэ. Оо тэ. Яг хадад ерөнхийдөө бол амны өнөр хаанаас авдаг юм болов? Хадад. Хададнаас авдаг. Тэгэхээр одоо хадад цэвэрлэгчээр ам цэвэрлэх ялгааг болчих. Сангаа тайлах. Сангаа тайлах. За яг хөө дараа нь хөлбөрийн аа тийм учрал. Шингэн сайхан бол турна. Турна. Өвдөж шууд өлий хин дээр усуул турна гэсэн хөлбөр гаргалаа. За чулуус. Биеийн шингэнийг нөхөх унтах шахта байх шийдсэн байж магадгүй байх. Би яах вэ? Өнөө би хүс гараад хамаг шингэнээ алдсан учраас усаа нөхөх юм бол. За за ямар ямар хөдөлбөр. Зөв хариулт гэвэл нэгдүгээрт усуухан хотоодыг мэдээж цэвэрлдэг. Тэгэд би тижээлэг бодис яг за зөв байна дөсөн төс баяр үргэ. Бүтээх юм байна. Хайртай хүмүүс цус болон булчин гэдэг зүйлийг төлжүүлдэг юм байна.
Тэр жин гаяхад туслана гэж юм. Жин гаяхад бол уучлалт байсан байна. Тийм ээ. Өөртөө өөдөө бид нар бол жин гаяхад туслана юм. За. Сөөхгүй толгор арьс. За, арьс, арьс. Өөхийг бас хайлуулж толгор арьстай болох юм байна. За, бидний шинг нэг тэнцвэржүүлж альва халдварт өвчин тусгаас хамгаална гэсэн байна. Тэр чулуун мөнгө бат хоёр юу гэдэг? Шингэн нөхөн. Шингэнийг тэнцвэржүүлнэ гэдэг нь бол чулуун сүрэнгийн зүг болчих жоо. Тэгвэл чулуун сүрэн бас зүг хариулсан байна. Мөнх бат яалаа? Сүүн сорилла. Зүгээр амны цанга амаа зайлсан. Зүгээр амны өмхий дарна гэсэн. Тэр таны хөдөлмөр л ер нь бусдаас буруу юм шиг байна. Насан тогтох бол хөдөлмөр байхгүй учраас тоглосон ба тээ. Урагшээ суу гэсэн чи яаж хөдлөөд байна аа? Яг сууж байгаа таарч. Хаан даарч юу? Яг. Тэгэхээр бол 3 оролцогч маань зөв бол хийсэн тийм ээ. Хүн бол өглөө босоод янз бүрийн одоо кофе ч юм уу, гаста ундаа ч юм уу янз бүрийн зүйл одоо жуус мус уухаас өмнө цэвэр ус ялангуяа зүгийн балтай цэвэр ус тийм ээ. Ууж дайш хэрэгтэй юм байна. Нэвтрүүлгийн тавган үргэлжилж байна. Өнөөдрийн дугаартай Silink Press Silink компани залуучууд маань ахийн нэвтрүүлэгт оролцож байгаа. Хоёр дахь даалгаврыг гүйцэтгэв нэ. Бас дөрөв оролцогч нүдэ төр анж байхыг хүсэж байна. Ямар зураг зурх вэ гэвэл 5 секундтай хугацаанд учрал мөхөтө тэнд харагдаад байна тийм үү? Төвшин төгс зүгээр нүдэ анчвал яадаг юм тийм. За, энэ хүү зургийг зурх ёсоо 5 секундтай хугацаанд бусад оролцогчт маань бол сонсож байгаа учраас хэлэхгүй байхыг хүсэж байна. Энэ бол хинбэ гэдэг таньж байгаа хэрэг тийм ээ. За танд ерөнхийдөө бол хараад авчих. Ой ой ой. Шууд тог очичул яад. Нэрийн дуудтал ер нь харж болохгүй шүү дээ. Харж болох чулуун сүрэ. 1 2 3 4 За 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 одоо өнгөрсөн. Ер нь чулуун сүрэ харсан юм чинь одоо нэг удаатаа бас айгүй зурчих байл гэдэг. 1 талт харчихлаа. 2 3 4 Тэ юу вэ гэдгийг л таахж байгаа учраас тийм ээ. Заавалчгүй яах хэрэг байна уу юу? 5. За. 1 Төвшин төгс бол харцсан чинь урд нь толно. Ясан тагтах мөдөө нэгэрэг. 3 4 5. За. За ус. 1 2 3 Нэр дуудтал бол ер нь арж болохгүй гэсэн шүү дээ. 5. За за угсаа ийм л юм арсан чи ийм л болж шүү дээ. 1 2 3 Хүн юм шиг байна. 4 Тэ А Вэо. За бас татлах зураад ашиг. За за. Би энэ бол бас олонний таних хүн байх хэрэгтэй байхгүй юу? Симпсон юм шиг. Симпсон. Ямар Симпсон? Симпсон гэж Google-д ингэв. Google-д киноны Симпсон. Эндээс харагдал тийг харагдав. Эндээс харагдал тийг харагдсан уу? Насан туршид юу дууснаа бол мэдэхгүй л байгаа л да. Хүний толгой. Хүн толгой. Эндээсэр хүний толгой л байна л да. Хин бэ гэдэг нь бол нэг сонь юм шиг. За төвшин төгс бол нэг харсан учраас хурдан тоолсон тийм ээ. Юу бол хүн л хүн ч хүн л дээ хин бол Хаачвал бас та аврагдчих магадгүй шүү дээ. Нилээ өсөлтөө. Өсөлтөө өсөлтөө үсээ хүм байх. Нилээ өсөлтөө гэж энэ бол яг таа зүгээр. Хүн болгонд иймэрхүү өсөлт бол байгаа бах тийм ээ. Зэ зэ. Чулуун сүрэн бол харцсан. Хин бэ? Хүм бэ? Гэнэ. Би тандгил хүм байх шиг. Энэ бол талт хараа л өгчлээ. Пушкин шиг харагдаад байна л да тийм ээ. Биш үү? Биш. Сөөкүм байна. Зэ. Хамгийн ихний оролцогч маань бол яг нилийн ярилцж байгаад ийм зүйл зурсан л да тийм ээ. За энэ бол ийм зураг байсан. Энийг хараад та бүхэн өөртөө сайн мэдэх байха. Олон ч зүйл дээр байдаг. Араа Линкольн мөн үү? Тий. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан тийм ээ.
За тэгэхээр энэ дээр бол одоо хиний буруу юм бол тоо. За бүгдээрээ буруутай юм уу хин буруутай гэд. Ер нь төвшин төгс бол нэг бол угаасаа тог орчих нь тодорхой болсон байгаа шүү дээ. Тэмэ? Хоёр болгочих юм уу яах юм? Энэ бол даалгавар гүйцэтгэх жоохон бол хэцүү байсан. Гэтэ одоо энэ дээр бол хинбэ гэдэг нь бол хэлэхэд бол хэцүү яа. Чин төгсөөр баярлцсан зогсөн. Ганцаараа биш гэсэн дээр хоёр цохолсон болохоор тий. Төвшөөг цохин гэж бодож. Төвшөөг цохих гэсэн чи юу болчих вэ? Нөгөө тавланд дээр үү? Энд ихтэй адилхан байсан шүү дээ. Хэний нэвтрүүлгийн тогтолцоо үе үргэлжилж байна. Манай өнөөдрийн дугаар Silink Press компани ажилтай хэлсэд оролцсон ба. Тэгэхээр оролцогчтой өгөх дараагийн даалгавар маань зүр үг хэлц үсгийг хэр мэддэг вэ? Эрхийг сурахар гээл бид нар хэлнэ. Тэгэд бэрхийг сурах гэдгийн жишээнд оролцогч маань хэлдэг. Гүйцээ хэлнэ тийм ээ. Зүр үг. Итгэхгүй байвал сайхан утга төцүүлээ зохиочж болно шүү. Тийм ээ. Махан хэл хазаадаг. Юу хөө? Махан хэл хазаадаг. Хоёр мөртлөө байгаа шүү дээ. Тийм ээ. Үлдсэн нэг мөр нь юу байж болох вэ? 1 2 3 и. Махан хэл хазаадаг. Цөхөгч. Заасны юм. Махан хэл хазаадаг. Толомчд. Майлгийн гол. Хазаад. Хазаад. Юу? Хамгийн ихдэг бол. Өвлийн өдрөлд майчиг гал. Халтардаг. Гэл байж болно шүү. Өөртөө сонсож байгаа юм шүү. Гэвь яах вэ? Зүр зохиож болно шүү дээ. Тийм ээ. Махын хэл бол хазаадаг, майжийн гутал яадаг байж болох уу? Аа. Бас хазаадаг гэж юу аах вэ? Тийм ээ. Халтардаг ч юм уу яадаг ч үрж болно шүү. Лонхоор нь ууж. Лонхоор нь ууж яах вэ? Данхаар нь яах вэ? Тин цуух юм уу? Тогон дээр суух юм уу? Зэрэгтлээс хэлж өгөх. Уцрлаа. Лонхоор нь ууж. Лонхоор нь ууж, данхаар нь. Данхаар нь. Яах вэ? Яаж болох вэ? Ууцсан үн чи яах вэ? Уусан байх гэсэн. Лонхоор нь ууцсан хүнд л вэ шүү дээ. Тэр зориулж хилж байгаа зүрх. Санхад цогөлсөн хүн яадаг вүлээ? Лонхоор нь ууж, данхаар нь шартнаа гэсэн. За одоо ойлж эхэлчих чавш юм. Лонхоор нь ууж данхаар нь шартнаа. Йоо яа юм бэ? За юу? Босо дөрөв оролцож хилээд үзтээ лонхоор нь ууж данхаар нь яаж болох вэ? Данхаар нь хүнтэр хүнтэр. Лонхоор нь ууж гэдэг үгээс хэлсэн байгаа юм чи одоо өөр утга байна шүү дээ тийм үү? Бөөлж. Данхаар нь бөөлж юм тийм үү тийм ээ? Данхаар нь бөөлж гэж байгаа шүү. Тэрхүү зүрцтэй өгнөд байнт одоо согтсон удаа зориулж хэлэх нь шүү. Лонхоор нь ууж данхаар нь бөөлж шаардлага байна уу? Гэхдээ жоохон утга дүүцүүлсэн бол авахар байлаа л да. Гэхдээ арай л сая. Данхаар шаартна гэж юу байна тийм ээ? Уцрал аз жаргалын юм байх ус. Лонхоор нь ууж юм уцрал. Сканар нь. Оцог ууж байгаа юм да. За дараагийн оролцогч. Цогур цохвол цус яах вэ? Цогур цохвол яах вэ? Зүс зүг штэ. Дээгүр цохвол цус цохох. За биш ээ даа хэлээ. Доогор цохвол яах юм? Дээгүр цохвол цус. Доогор цохвол. Дээгүр цохвол цус. Доогор цохвол. 1 2 3 ий. Бус чимээг агараа. Доогор цохвол аимхаа. Аимхаа. Та аимхаар цохтгоо. Доогор цохвол нус. Та илүүгээр нь цохчвол цус гаргадгийг. Наа хамарлаа. Тий, тэгэхээр таны хамарнаас доогор цохвол яаж гидсрэл өгчд. Зүр цохвол цус доогор цохвол. Яг энэ Монгол ардын зүр цэцэг үүсээ бид нар зохиоцсон зүйл биш шүү. Хаашаа нах юм. Дээгүр цохвол цус доогор цохвол баас гэсэн тийм бас зүр цэцэг үед юм байна л да. Тийм бай. Яг гидсрүү цохвол гартал цохих юм биш үү? За яг нэг удаадаа өршөөсөн шүү. Баярлалаа маяртаач байдгүй юм дөө ингэ хүмүүс. Тэр
Өршөө баярлалаа. Баярлалаа. Одоо яах чи толчхос. Энд авчиа баярлалаа. Авчиа гэсэн чинь тэгэл баярлалаа гэсэн бол тэгэл шууд цааш явах байлаа. Тэгэл өршөөчлээ гэж үгээ бодчихлээ. За дөвшин төгс. Сайхан хааны суудлын дээр сууж байгаа юм шиг байна дөө. Одоо боосын суудлаа. Дөнгөөхөн 7 хилүүлдэг. Дөвшин төгс. Дөнгөөхөн 7 хилүүлдэг. Ухаантай хүн ганц хилүүлнэ. Ухаантай хүн хилүүлдэг. Ухаантай хүн нэг хилүүлнэ. Дөнгөөхөн 7 хилүүлдэг. Ухаантай хүн нэг хилүүлдэг. Гэтэ яг цэцэн үг гээд байгаа шүү дээ тийм ээ. Жохон гэхээр ухаантай хүн нэг хилүүлдэг гэхээр зүгээр л ухаантай хүн нэг хилүүлдэг гэдгээр нь л авчтай байх. Авчи баяр үү. Баярлаа. Зэрэг муута баярлаа хэцүү сууж. За, хамгийн сүүлд орцгоч насан туршид тухай ер нь толгондод орж байна. Тийм аягүй хэцүү. Юу ч орчихгүй байгаа. Хой салхалаа чинь чинь. Юу ч орж ирэхгүй л чинь. Мөсөн дээр явх хүн толгоогоо. Мөсөн дээр явх хүн толгоогоо. Мөнгөн дээр явж байгаа хүн яаж болох вэ? Юугаар хэвстэй вэ? 1 2 3 ий. Би цагаараа. Мөсөн дээр явх хүн толгоогоо. Мөнгөн дээр явх хүн. Мөнгөн дээр явх хүн бас нэг юм бол алдаж магадгүй юм шиг. Өчлөрөө зөндөө удаа хүлээлээ. Бүр барыг тэр чигээр нь хилээд өрчлөө шүү дээ үгэн тэ. Мөнгөн дээр явх хүн амиач гэдэг юм уу? Тэ? Тийм мөнгө ихтэй хүн бол ер нь жоохон амиа ичихгүй болоод аюултай байдаг шүү дээ. Мөсөн дээр явж байгаа хүн бол зүгээр тархиал хамгаалчих юм болоод болно гэсэн үг шүү. Юу ч орж ирэхгүй байдаг л да сандал дээр. Тогтоо сандал дээр суухаар тийм. Яг гоё амиа гэж хэлчихсэн байх. Зөрүүчи нөгөө нэвтрүүлэг ихэлхэл байсан залуучууд хайдсан бэ. За залуучуудаа амжилт хүсье. Хээ нэвтрүүлгийн тогондоо үргэлжлүүлж гэн дараагийн даалгавар. Тогондоо үргэлж нь аяыг таах ёстой таван залуу маань. Тэгэхээр үлдсэн дөрөв оролцогч бол чихвч зүйлсэн чихвчэнд өөр хөвгшин явж байгаа учраас бидний яриаг бол сонсохгүй. Хамгийн ихэн сууж байгаа насан тогтход студид өх аяыг сонсгоно. Та сонсоод сонссон ая юм дууга ам жимээлтэй чигээр нь мөнх хотод аялж өгөн тийм ээ. Аял өхтөө та чихвч зүүн чихвчэнд мэдээж хэрэг таныг төөрөдөлхийн тулд өөр ая явж байгаа. Эдгээр дөрөв оролцогчийн хоёр нь л аяа буруу таасан тохиолдолд насан тогтхоос цогтоод шийтгүүлэх ёстой учраас сайн аялж өхийг хүсээрээ. Ингээд студид аяа өхийг хүсэж байна. Төвшин төгсөж яхаа сахилах гутаа байх уу? Энэ бол ойлгомжтой байна тийм ээ. Баярлалаа. Тэгэхээр одоо ам жимэлттэй ерөөсөө үг нь бол хэлж болохгүй зөөг. За ойлгомжтой зүүж гараа. За одоо чангалнаа, аяыг чангална тийм ээ. Та баярлаа. За. Тэр зүүч гараа. За, учир л одоо чулуун сүрэнд аялж ирэхээс та. Чихвчэнд өөр аяа явж байгаа учраас бол төөрөлдөх магадлалтай. Мартчихгүй яав. За. Одоо аахгүй. Мартчихсан. Хоёр оролцогч л буруу таасан тохиолдолд насан туршид тусгаж шийдвэр. На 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 За ойлгомжтой. Одоо хамгийн сүүлд оролцогч төвшин төгс
Бүгдээрээ сэтгэлээ авчихсараа. За, дүүшин төгсөө. Ямар айвэ, дуувэ? Айны шууд. Айны шууд. За. Чулуусэр. Мөм. Юу? Айны шууд. Айны шууд. За, уцрал. Айны шууд. Айны шууд. Мөхөт. Тий, айны шууд. Хамгийн ихний орсон тогтхол угаасаа бүгдээ сонсцсон байсан тий. Юу вэ? Айны шууд. За, баяр хүргэе. Энэхүү давгандын дөрөв даалгарыг сэтгэлгээсээ залуучуудаа маш амжилттай давлаа. Ингээ хамгийн сүүлийн даалгавар, суудл солих шаардлага байхгүй хамгийн сүүлийн даалгавар тийм ээ. Гэр нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэлэг MS Coca-Cola компани хамтран ажилладаг. Аа бидэнд энэхүү сайхан 2 дугаар үеийн даалгаврыг бас Best Wedding-ийнхэн бас ивент тэтгэж ажиллаж байгаа. Аа сайхан бүдэн байгаа шүү дээ тийм ээ. Энэхүү сайхан бүдэнгаас одоо босхын тулд ганцхан даалгаврыг үүсгэх ёстой. 32 цагаал авахыг нэг амьсгалаар тоолж үзүүлнэ бүгдээрээ. За яг бүс уушгины багтаамсаа тийм хүмүүс бас нэлээдэг байгаа гэж бодож байна тийм ээ. За бүсгүүлчүүдээс боломжтой болгоод 22 өртөл тооллохыг боломж болох. Тэгээ баярлалаа байдгүй юм даа. 32 дээр жоомл цааш шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэ би нэгэн сайн хэр болж 32 цагаал авахыг нэг амьсгалаар тоолъё. 1 цагаал авах, 2 цагаал авах, 3 цагаал авах гэд шууд завсарлахгүйгээр тоолох ёстой. Энэ хид сөхүүлчүүд та бүгдэн дээр нь зөвүүлсэн. Одоо ногоо үлдчихэлээ нэ гэж юу? Одоо энэ дээр зөвүүлсэн шүү босхой л болчих. Босхойг болчих. За насан тогтход амжилт төсөө 22 цагаан лохыг нэг амсгаагаар хааж үзүүлэх ёстой. За 1-2-3 ий. Тэ за яцгаарай. За чанхан шиг авь шүү. Босч байгаа дэлт. Үтгчтэй хүндлээд босч байгаа даа. 1-2-3 ий. Тэгээ биний сайн хэр бол 32 цагаалхыг 1 цагаар тавлаа. 1 цагаалх, 2 цагаалх, 3 цагаалх, 4 цагаалх, 5 цагаалх, 6 цагаалх, 7 цагаалх, 8 цагаалх, 9 цагаалх, 10 цагаалх, 11 цагаалх, 12 цагаалх, 13 цагаалх, 14 цагаалх, 15 цагаалх, 16 цагаалх, 17 цагаалх, 18 цагаалх, 19 цагаалх, 20 цагаалх, 21 цагаалх, 22 цагаалх. Йоо их идгэж чадхан шиг хэлж чадахгүй шүү дээ. Баяр хүргэе яа, баяр. Ууса амсгалаа нэлээ нөөж байгаа гэх шиг боллоо тий. Тэгээ яг хаа цагаан лох гэхгүй цагаалга гэж явчлаа. Гэхдээ яг хаа боломж явцсан. Айгүй. За ирчүүд бол 32-оор яв тий. Мөнх одоо 32-ыг бол явчихна шүү дээ. 17. Туу хоорондоо хэрвээ. Туу гайгүй хаа. Туу гайгүй хаа. Туулдаг бол ер нь гайгүй шүү дээ. Аа яг бол туулдаг. Туулдаг вэ? Сайн нэг 10 жилийн өдөр зориуллаа. Тоо гаргасан компанийхаа хүч өндгийн нэртэй. Тэгээд энэнийхээ дахилтын. За тэгээд дахилтын дуулаад. Энэ л хүрний эргэх тоогоор айсар хүүхд иргэцээ. Эгэлд суханы цэгмэн юутын зөөрө дарьсаа. Эгэлсэн хоцоо ярастан зураач. Хэдэн зуны алтан туу. Бичигдэж байна. Одоо хөвлийн салбартаа яаж анхны дуу баг. Аа зөө зөө. Ер нь олон нийтэд хурж амжааг байгаа юу? Амжсан. Клипийн гаргалт дээр цацагдаад ирсэн. Оо зөө зөө. За 32 цагаал байгаа тоолъё. Сайхан цэх суухгүй бол бас бүгдэрч магадгүй байх тийм ээ. Амжилтсаар мөнх батат. Биний сайхан бол 32 цагаал байгаа нэг амсаар тоолъё. 1 цагаал, 2 цагаал, 3 цагаал, 4 цагаал, 5 цагаал, 6 цагаал, 7 цагаал, 8 цагаал, 9 цагаал, 10 цагаал, 11 цагаал, 12 цагаал, 13 цагаал, 14 цагаал. Сай бодтоо бас нэг жоохон амьсгал авсан тий. Харин тэгвэл бадсандаа хилээ гаргаж байгаа юм байна. Урай. Зэ би нэг сайн хэр бол 32 цагаан лонхыг 1 амсгаан, 2 цагаан, 3 цагаан, 4 цагаан, 5 цагаан, 6 цагаан, 7 цагаан, 8 цагаан, 9 цагаан, 10 цагаан, 11 цагаан, 12 цагаан.
хөө их ихтэй байсан шүү дээ. Яасан гинэ? Нэг өрийн хураа. Эй, би нэг сая ирвэл 32 цагаан дохыг нэг цагаар тоолё. 1 цагаалга, 2 цагаалга, 3 цагаалга, 4 цагаалга, 5 цагаалга, 6 цагаалга, 7 цагаалга, 8 цагаалга, 9 цагаалга, 10 цагаалга, 11 цагаалга, 12 цагаалга, 13 цагаалга, 14 цагаалга, 15 цагаалга, 16 цагаалга, 17 цагаалга, 18 цагаалга. Яг үгүй. Чи яаж цаанд огч бол хэцүү шүү дээ. Яахааг бол очлаа да. Хөө төргийн хэлэхгүй болоо нэг хамаг амьсгасан дуусчих шиг л боллоо да. Нэг дуус. Баг баг. Улаан гаргаа те. Улаан сандал бол галзуу улаан сандал гэдэг байна шүү дээ. Үзье. За за дүн дүнс амжилт төсөн шууд гошоор байгаа л да. Нэг хоёрын гураа ий. Тэгээ би нэг сайн ирвэл 32 цагаалгах нэг амьсгал тоолоо. 1 цагаалга, 2 цагаалга, 3 цагаалга, 4 цагаалга, 5 цагаалга, 6 цагаалга, 7 цагаалга, 8 цагаалга, 9 цагаалга, 10 цагаалга, 11 цагаалга, 12 цагаалга, 13 цагаалга, 14 цагаалга, 15 цагаалга, 16 цагаалга, 17 цагаалга. Сэргээгүй ах дүнчтэй. Алтан гоотой сэргэлэн шүүд босчих шүү дээ. За төсөлд амжилт төсөө. Тэгээ нэг бүгдийн тогондоо үе дээр бол ядагчтыг тодруулахгүй харин цоо шинхэн үе нэмэгдсэн байгаа. Энэхүү цупари үе дээрээс хоёр ялагчийг тодруулж бид тантраа ажилладаг байгууллагын бэлгээр урамшуулж байна. Залуучуудаа амжилт төсөөд хоёрдугаар үе болох цупари. Тэгээ нэвтрүүлгийн 2 дугаар үе цупари үе эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр оролцогчд маань сумогийн хувцс өмсөөд толгойн хамгаалалт хийгээд энэ дээр 2 2-оороо гар 5 оролцогч байгаа. Нөгөө талаас хөтлөгч мөнх бат тоглоно. Сүлд 3 оролцогч үлдэн шүү дээ тийм ээ. Нэг нэгнийгээ ялсаар хагаад төлхөлцгээс та хооронд энийхээ царайг бол харж байгаа таана байгааг нь харж олно. Энэ талын төлхлээ ихэд эндээс бол зуурж болохгүй оролцогчд маань. Зуурхгүйгээр зөвхөн төлхилцэн тийм ээ. Булцгийн донд бол хоёр тишээгээ явж болно. Сумогийн хувц өндсөн байгаа учраас жоохон зузаан учраас төлхөхөд хөдөлгөө хоригдчихж байгаа тийм ээ. Тэгэхээр альц талаас нь доогоос төлхөж болно. Дээгүүр өөрөөс нь хаана байгаа вэ гэдгийг харж байгаа төлхөхөд унгаж чадсан. Хоёр оролцогч л нэвтрүүлгийн ивент идэгчдийн билгийг гардаа авах хэрэгтэй. Өнөөдрийн дугаар Силинг Прес Сивлийн компани залуучууд маань хээ нэвтрүүлэлт оролцож байна. Ингээд цоо шинэхүү үе болох цупари үе эхлэхэд хэлэн болоо. Залуучуудаа амжилт хүсье. Мухат гарнаа. Улаан болонгаас чулуун сүрлэн болонгаас сүрчин чулуун сүрэн гарах ёстой. За. Татсан дээр гараараа. А хувц өмссөн байгаа учраас бол хөдөлгөө хоригдно. Яг шокнотой бол яг тэгшин байх ёстой тийм ээ. Барьж болохгүй гэдгийг санах ёстой. А хоёр тишэг бол займчаа зүхтах боломжтой. А ялагчд бол ивент идэгчдийн шагналтай байгаа учраас хичээгээрэй. За амжилт төсөө алга ташлаар урам байрлаа. За цаг явсан нэг өөр гоо ий. Барихгүй гар л болсон байна, болсон байна. За баяр үргээ хамгийн эхлээд тойргоор тоглох учраас бол гайгүй. Мөнхбат. А одоо улаан болонгаас хамгийн жижигэн тамирчин уучлал гарах ёстой. Та одсон учраас ахаад бүх улаангаас гараараа. Хоёр, нэг. Цаг болсон. За, эмгэгтэй тамирчин бол барьж байж болно. Зөндөө. Зөндөө боломж байгаа учраас. За, уучлал. Уусан. Түр зур бууж агараа. За, хоёр ялагцсан хоёр оролцогч. Бүх улангаас чулуун сөрөн. Улаан болонгаас уурчрал гарнаа. Цаг явсан. Амжилттай дэмжээд өгөөрэй. Бүсгүүчүүд бол яг барьж байж болно. Өөр талыг түлхээд агараа. Аа за зүг болж байна. Доогуур довтолсон.
За тэгэхээр энд бол Учрал бол ер нь хоёр тамирчинд хоёуланд нь ялагдсан байгаа учраас учрал ялагч болох боломжгүй боллоо. Ингээд хөтлөгч мөнх хатыг хувцсын өмсгийг хүсэж байна. Улаан болонгаас төвшин төгс. За жоохон жингийн хилүүдэлтэй байгаа боловч бас боломжтой. Түрүүн гар барих зуурч бол болно. Зуурч болно тийм ээ. Хаашаа цохиж болно. Зуураа тисэж болно тийм ээ. За залуучуудаа дэмжиж өгөө. Хөх улангаас хөтлөгч мөнх бат, улаан болонгаас төвшин төгс 3 2 1 цаг явлаа. За зуур За хөтлөгч мөнх хатын хувьд бол арай жингийн хувьд энийг сайн хөлий. Энэ бүр биеэрээ. За төлж төлж Давтлахгүй зүгээр хамгаалтанд байгаа дээ. Аа чамгаар. Спортер хичээлэхгүй юм уу? Муу хичээлэхгүй өгсөн. За бол хитсэн байла тийм ээ. Би ч бас спортер хичээлэхгүй бол та. Тэгээ жоохон ширхэнс байна аа. Арай турахаа болохоор бас. За тэгэхээр одоо хөтлөгч мөнх бат юу вэ? Бас сэлэн прессийн мөнх баттай үзнэ. Хоёр мөнх бат. За хөх улангаа сэлэн прессийн мөнх бат, улаан болонгаас хэхи нэвтрүүлгийн хөтлөгч мөнх бат, хоёр мөнх бат тоглох ёстой. Мөнх сэлэнгийн мөнх бат бол хоёр ялцсан байгаа. Хихи мөнх бат бол нэг ялцтай байгаа. Ард нь дахиад нэг бүсгүй хүлээж байгаа учраас хоёр залуудаа амжилт хүсье. 3 2 1 цаг явсан. За Сэлэнгийн мөнх бат бол ер нь их ширүүн байна. Хихи мөнх бат түрүүн маш хүчтэй тэмцэлсэн учраас жоох ядрах талдаа бол орсон. Тэр нь ядрах талдаа бол байна. Гэхдээ боломж бол байгаа учраас хичээгээрэй. Одоо дараагийн эмэгтэй тамирчинтай бас тоглох ёстой. Сэлэнгийн мөнх бат тоглоно. Хөтлөгч мөнх бат түр бууж бай. Цаг явлаа, амжилт хүсье. За. Хайр юу хийгээд байна? Кококоса, эргээр амжилт. Сэлэн бат ялагчаар тодорч байна. Баяр хүргэе. Хоёр дахь ялагчаар бол хамгийн тогтсон бас насан тогтхой бас нэг ялагчаар тодруулж байна. Баяр хүргэе. Тэгээ энэ өдрөлгийн өнөөдрийн дугаарт Спрессийн залуучууд маань супер үеийг амжилттай давлаа. Ингээ хоёр ялагчаа дахин амжилт хүсье. Баяр хүргэе. Тэгээ энэ өдрөлгийн хоёр ялагчаа шагнаж урамшуулах ёстой. Тэгэхээр энэ сумууд шингэсэн Монгол хөлс гэсэн суур эрдэнэ гэж сэтгүүл залуугийн эмгтгэн тохирнуулсан бүх монгол сумууч тэгэл бас л авраг арслан заануудын амжилт түүх гүүдийн бүгдийг нэмгтгэд ном гаргасан байна.
сумуу ч ингэсэн Монгол хөлсийг гээд хөлсөө гаргасан учраас ялагчтай гардуулж байна. Насан тав мөх хэрэг за гар нь өрөхгүй байгаа юм чи ийшээгээ ийчээ тийм ээ. Машинда ийчээ. За. Мөнхийн нэвтрүүлэгтээ баян хандхан ажилддаг Gold Gym Fitness Club 50% хөнгөлөлтөд өвчлөх их юм ичгэр шагнаж байна. За Gold Gym. Тусгаар тогтнолын ордны 4 давхарт тоглог тухай орчинд жингээ хасаараа гэд насан тогтох мөх хат хоёр та Gold Gym-ийн 50% хөнгөлөлтөөс хичээл хэрэг юм чиглэж байна. Мөн гоомарл мэрэгжлийн сургалтын төвд бас хөнгөлтөөр өөрчлөлт мэдээ зэрэг өөрсдөө бол мэрэгжэлтэй очихаас очихгүй байх тийм ээ. Модны хөрс байрлалт одоо өсчин гоо сайхан ч юу болё гэдэг гоо сайхан ч болохыг хүсвэл гоомарл мэрэгжлийн сургалтын төвд хөнгөлтөө суралц эрх юм чиг олгож байна. Хамаатан садныхаа хин нэгэнд бас олох боломжтой шүү тийм ээ. Гоо засалч болъё гэвэл ингээ гоо марл төвийн эрхийн бичгийг бас хоёр ялагчтай гардуулъя. Баяр үргээ. Мөн манай нэвтрүүлэгтээ баг хамтран ажилладаг Жин сургалтын төвөөр 50% хөнгөлтөө өвчлөл эрхийн бичгийг хоёр ялагчтай олгож байна. Англи, Хятад, Япон хэлээс сонгоод гадаад багш нараар заалгаа гэвэл Genesis-ийг сонгорой. Монгол улсад орчин цагийн хийх үйлдэл үүсэж өснөй 100 жилийн ой мөн Silk Press-ийн 10 жилийн ойг тохиолдуулсан залуучууд маань хээ нэвтрүүлгийн тогондоо үе супер үеийг маш амжилттай давлаа. Хөрөв гаригийн энэхүү цаг мөчид хээ нэвтрүүлэгт хамтгаараа дараагийн дугаар хүртэл баярлалаа үзэгчтэй сайхан амраарай. За баярлалаа. Баярлалаа.